Таны хүсэл тэмүүлэл, таны зэрлэг, оролцох бүхэн таныг амжилтанд хүргэдэг. Мөнгөөр биш, мөрөөдлөрийн амжилтанд хүрэх боломжийг залуус танд бид олгоё. 100% 100 төгөлөг. 4-р сарын 11-ээс 12-ний хооронд үн төлбөргүй. Ерөнхий зохион байгуулагч Монголын Англи хэлний Академи. Бидэнд мөрөөдөл бий. Би IPT центрийн оюутан. Би ирээдүгээ сэмийнхээ болсон. Миний амьдралд маш олон сонголт байдаг. Харин зөв сонголт хийхэд эргэн тойрны хүрээлл хамгийн чухал гэж байна. Маргааш хэн болох сонголтоо хийхэд бол би өнөөдөр хичээдэг. Та мөнгөөр сурах уу? Эсвэл мөрөөдлөөрөө жигүүрдэн тэтгэлэг авах сурах уу гэдэг бол зөвхөн таны л гарт. Надад мөрөөдөл бий. Бидэнд мөрөөдөл бий. Монголын Англи хэлний Академиас сургалт болоод үйл ажиллагаа нь бас сургалтын төвдөөс нэлээд онцлог. IBT TOEFL IELTS-ийн төвшин портал тэдгээр шалгалтууд тодорхой оноо авталт бэлдэж чаддгийм аа. Тухайн үед нэг гэрээ байгуулахдаа тодорхой хэмжээний оноо гаргаж байгуулдаг байгаа. Монголын Англи хэлний Академид хэрвээ гэрээ байгуулаад суралцж байгаа бол бид бүхэн өдөр болгон 100% заавал чэжлэх үүрэгтэй байдаг. Гэвь сонголтой баримт нь өнгөрсөн жилийн 2014 оны 4-р сараас хойш өнөөдрийн өдөр хүртэл нэг ч оюутан 100% чэжлэх үүрэгтэй шалтгаанаар хасагдаагүй байна. Сүүлийн жилийн хугацаанд бол манай оюутнуудаас TOEFL-ийн оноо аваад гадагшаа явсан оюутнууд бол маш олон байгаа. Гол нь тань чин сэтгэл сурах эрмэлзэл байх нь бид бүхэнд их чухал байдаг юм аа. Өглөө бүр намайг нэг л зүйлс ирээдэг. 7 тэрбум хүний хөлтөлд тэр зүйл. Намайг гэрэл хийгээтэй болгож, итгэл найдвараар хөлтөлд тэр зүйл. Энэ юу гэж? Энэ бол мөрөөдөл. Бидэнд мөрөөдөл бий. Бид өнөөдөр дэлхийн номер 1 Princeton Review-ийн Albus-ны сургалтын хөтөлбөр хэрэгжүүлэгч Монголын хамгийн анхны төв болсон. Тэгээ Princeton Review-н 30 гаруй жилийн түүхтэй бид TOEFL, IELTS, GRE, GMAT, SAT зэрэг академик чадлалтууд бэлддэг дэлхийн номер 1 төв юм аа. Энэ дэлхийд хэдэн мянган тэтгэлэг байдаг. Та яагаад нэгийг нь авч болохгүй гэж? Дэлхийн номер 1 Princeton Review хөтөлбөрийн хэрэгжүүлэгч, оноо амлагч анхны төв, Монголын Англи хэлний Академи сурцыг та бүхэнд уриалж байна. 100% 100 тэтгэлэг. 4-р сарын 11-ээс 12-ний хооронд үн төлбөргүй. 4-р сарын 11-ний өдөр бид бүхэн танд 100 боломжийг нээж, 100 боломжоос танд сонголт хийх боломж байдаг. Амьдрал сонголтоор дүүрэн. Ирээдүйд өөргөн гэхэд бол өглөө бүхэн би 5 цаг босдог. Та бүхэнд маш их боломж байгаа, байх ч болно. Намайг улам хичээнгүү болгоход тулсан хамт олон би маш их баярлагдав. Таныг 100% 100 тэтгэлэг өдрлөх төрж байна. Таны хүсэл тэмүүлэл, таны зэрлэг, оролцох бүхэн таныг амжилтанд хүргэдэг. Мөнгөөр биш, мөрөөдлөрийн амжилтанд хүрэх боломжийг залуус танд бид олгоё. 100% 100 тэтгэлэг. 4-р сарын 11-ээс 12-ний хооронд үн төлбөргүй. Ерөнхий зохион байгуулагч Монголын Англи хэлний Академи. Бидэнд мөрөөдөл бий.